За би ажлын эсхийн гишүүнийг тариулъя. Тэгэхээр энэ төрийн бодлого бол энэ төрөөс бүх одоо хүүхдүүдийг үе тэнхнээс хоцрохгүй байх нөхцөлийг бүрдүүлэх нь энэ бол зөвхөн төрийн өөрийнх нь үүрэг бодлого. А гэхдээ орон нутагт энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр засгийн газрын тогтоол гарсан байгаа, ерөнхийлөгчийн зарлиг гарсан байгаа. Яг 6 настай хүүхдүүдийг одоо энэ хүндрэлтэй асуудлаас хэрхэн гаргах вэ гэдэг дээр тусгайсан зарлиг гарсан байгаа. Өөрөөр хэлбэл зарим айлын хүүхдүүд ямар нэг одоо хүндтгэх шалтгаанаар одоо сургуульд сурах боломжгүй бол энийг нь орон нутагтайгаа одоо зөвшөлдсөд орон нутаг одоо гэрээр багш байдаг юм уу, багийн одоо багш байдаг юм уу, ингээд энэ асуудлыг нь зохицуулж одоо үе тэнгийнхнээс хоцрохгүй бах тэр асуудлыг орон нутаг хариуцахаар ийм нэлээд дэлгэрэнгүй ийм тогтоол гарцсан байгаа. Тийм учраас энийг бол бид нар зүгээр нийтд нь дуртай насанда орно гэж хайж байгаа биш. Төр бодлого тодорхойлж байгаа. А нөгөө талаас ямар нэгэн боломжгүй хүндэтгэх шалтгаантай айлууд бол орон нутагтайгаа яриад зохицуулаад энэ гэрийн багш юм уу гэрээр одоо сургалт авах энэ боломжийг хангаж өгөх ийм залтууд бол орцсон байгаа. 30,000 хүүхдэл асуудал орон нутгаас байгаа юм билээ. Гэрийн багшийн мөнгөний хин төлөх юм тэгээд. Төрөл төлнө шүү дээ. Өөр хин төлдөг. Тотхон баяр гүшүү. Өөрөө ч асуу. Одоо таны яриад байгаач бүр зарчмын өөр юм болоо явчлаа шүү дээ. Та бидний цуг сууж байгаад боловсруулсан нөгөө 10 зүйл дотор чинь уулын томьёолын сургууль илсэх насыг иргэдийн хэрэгцээнд тохируулан уян хатан болгоно гэсэн заалтыг ингэж хийхдээ одоо бүр гэр мэрээр хичээлэх мэтэлэх болгоод явчлаа л да. Зүгээр миний хилээд байгаа юм нь ган төмөр сайдад анхааруулт байгаа юм чинь ингээд ойлгомжгүй юу томьёолоод өгчихлэр зэрэг хүмүүс ингээд буруу ойлгоод байна. Хоёр намын бүлгийн консенсус байна. Энэ консенсусоо энэ үгээр нь тусгачлалдаа л гэж хэлээд байгаа шүү дээ. Сургууль илсэх насыг иргэдийн хэрэгцээнд тохируулж уян хатан болгоно гэл тэгэд долоотой элсдэг газраа долоотой элсдэг болгоод хуулийг өөрчлөх хэрэгтэй байхгүй. Урлаатар гүшүүн нэмж хариулъя. Асуу нэмж асуу хийтээ. Тэгээ би Баке гүшүүний тайлбараас одон төй гүшүүний тайлбараас бүр ойлгох болчихлоо. 6 настай хүүхдийг тэгээд насыг өөрчлөхгүй 6 тоо оруулна. Оруулах чадахгүй одоо эцгийн хүүхдээ оруулах чадахгүй л тэр өрхийн герт нь очиж хүн өдөр болгон хичээл зааж өгөх юм шүү дээ. Би тэгж ойлгож байгаа нь зөв. Хэрвээ биш бол үнэхээр орон нутгийн шаардлагатай зарим тохиолдолд 7 настайдаа хүүхдээ оруулах юм хүсэл байвал тэрийг боломжийн л нээгээд өгчэлд. Заавал 10 настайд нь оруулахгүй шүү дээ. Тэр боломжийг нээсэн үг залтар энийг нь оруулж өгөө та нар ч гэсэн энд нийцүүлж бас тэгж тайлбар өгмөр шүү дээ. Тэгэхгүй бол 6 настайд орох ёстой. Харин орох боломжгүй бол тухайн өргөт нь очиж бүх төрлийн багш нар хичээлийн зааж өгнө гэдэг ийм ойлголтыг өгчөж байгаа учраас чинь буруу үл ойлголцол төрүүлээд байна шүү дээ. Тэгэхээр яг тодорхой хариулт авмаар байна. Сайн Отгон баяр гишүүний тайлбараар бол би зөвл тайлбар өгч байна гэж бодлоо. Окей гишүүн хариулъя. Байнгын хороо хариулах хэрэгтэй. Би бол энэ бантан болж ийн л гэдэг. Дарааныхоо ажлын бүх айл 6 настай хүүхдэд оруулах чадахгүй гэвэл айл болгонд багш суулгах зардлын уус төлөх юм биш. Зөв тийм биш ээ. Энэ бол бодлогын одоо баримт бичгт бол зөвхөн ерөнхий зарчмын тусгаж байгаа шүү дээ. Өөрөө хариулахдаа ерөнхий зарчмыг тусгана гэдэг чинь ерөнхий зарчмыг тусгана гэдэг чинь үе тэнгийнхээс хосрохгүй байх гэдэг ерөнхий зарчим байгаа. За. А энэний дагуу дараа нь хууль гарна шүү дээ. Одоо боловсролын тухай хуульд өөрчлөлт орно. Тэр үедээ 6 настай байх уу? 6 настай байвал хөдөөний хүүхдээ яах вэ гэдэг асуулт хууль нь тодорхой орж ирнэ шүү дээ. За тэгээд ажлын дэдгэс бас нэмж хариулах. Тийм утгаар. За энэнийх аюултай залт байна. Ирэх 7 хоног руу шилжүүлээ. Цайны цаг боллоо.